Сүүлийн үедээ засгийн газарт хамтарсан Арчлас нам, Монгол Ардын намын хоорондоо түнжин хагарсан, харилцан сөргөлцөн мэдээлүүд гаргахуулсан нь хэвлэлийнхний анхаарлыг татж байна. Тухайлбал Арчлас намынхан байнгын сөрөг хүчин шиг ажиллахуулсан Монгол Ардын намтай хариуцлах тооцох ёстой гэж үзэж байгаа бол Монгол Ардын намынхан засгийн газраас орсон төслүүд улсын их хурл дээр гацаж явахгүй байгаад Арчлас нам буруутай гихчлэн маргаж байгаа юм ба. Энэ асуудлаар манай сэтгүүлч хоёр намын бүлгийн удирдлагуудаас зарим асуултанд хариулт авлаа. Цаашдаа Ардын намынхан одоо ингээд засгийн газрын бодлогыг дэмжихгүй сөрөг хүчний байр суурнаас байгаад байгаа юм бол ёсцон хариуцлага тооцно гэсэн асуулт ярьсан. Тэгэхээр ёсцон хариуцлага гэхээр одоо ямар байдлаар тооцох юм бэ? Сайд нарыг нөхцөрүүлэх асуулт ярих юм уу? Яг юутай холбоотой? Яг л засгийн газрын сайд нарт хариуцлага тооцдаг тэр шат дамжилгал явах байх гэж ингэж бодож байна. Одоогор бол өчигдөр Ардын намын бүлгийн даргатай бол уулзаж ярилцсан. Ер нь бол ажлын хэсэг бас эргэж уулзалтдаж гэрээнийхээ нөхцөл байдлыг дүгнэж үзье гэдгийг бол бид ярилцсан байна. Тийм учраас бол маргааш вэ нөө уулзах байх. Тэгээ уулзаад гэрээгээ одоо хэрэгжиж байгаа хэрэгжихгүй байгаа аль нэг одоо шат дамжлаг дээр явж гэнэ гэдгийг нэлээд сайн тодруулж ярихсан имил шиг хандлагатай байна. Ардын нам бол одоо засагт хамтарж байгаа намуудаас хамгийн том нам. Хамгийн одоо томоохон салбарын сайд нар тухайн намаас сэмлэгдэж ажиллаж байгаа. Монгол улсын хөгжил дэвшилд одоо үнтэй хувь нэмэр оруулахгүйс ийм одоо салбаруудыг бол одоо Ардын намын сайд нар толгойлж байгаа шүү дээ. Тэгээ энэ байдлуудаа мэдсээр үежиж засгийн газрыг одоо юу ч хийхгүй байна. Монгол улсыг одоо дампуурлаа заарал гэх мэтэр ингэж ярьж уриалж явдаг нь бол үндсэндээ шудрах биш л гэж ингэж үзэж байгаа. Тийм ч учраас Ардын нам өөрсдийнхөө гишүүдтэйг асуудлаа бас ярих хэвээр. 17 оногт танай намын сонгуулийн хөтөлбөрт мод үн тавиад байсан л да Ардын намын бүлгийн зүгээс. Тэгэхээр засгийн газарт хамтарчихад хамтарсан мөрийн хөтөлбөр хэрэгжүүлж байгаа юм биш үү гэсэн асуултанд хамтарсан мөрийн хөтөлбөр гэж байхгүй зөвхөн одоо эдийн засгийн хөндлөлөөс гарах төлөвлөгөө л гэж байгаа гэсэн юм тайлбар хийсэн л тээ. Тэгэхээр Арчлас намын мөрийн хөтөлбөр бол өнөөдөр ч одоо хэвээр үргэлжилж байгаа. Нэг ясандаа бол Алтай уугийн засгийн газрын одоо мөрийн хөтөлбөр үргэлжилж байгаа гэсэн үг шүү дээ. А энэ дотроос бас эдийн засгийн нөхцөл байдлаа холбогдуулаад зарим нэг асуудал дээр бол засаж сайжруулж болох юма гэдгийг бол намууд хамтрахтаа бас зөвшөөрслийн гэрээн дээр энэ асуудлыг ярьсан. Тэр энэ ажлууд явагдаж байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ ажлууд бол Монгол Ардын намыг одоо засагт хамтарснаас хойш хийгдэж байгаа ажлууд ижил байхгүй. Тэгэхээр энэ утгаараа бол тэд нар ч бас энэ асуудлыг ажиллаж явах ёстой гэж ингэж ойлгож байна. Гэрээ зөвшөөрлийн гэрээг бол таа бүхэн бол баг мэдж байгаа хэрэг гэж ингэж болж байгаа. Тодорхой хэдэн зүй залтууд дээр л бид ачаал бүгдлөө гэж одоо зурсан байгаа. Тэрнээс үл үндсэндээ албан тушаалын хэрэг нь л бийсэн гэж би хэлсэн. Энэ нь л одоо нотлохтой үг шүү дээ. Албан тушаалуудын хэрэг гэхлээр сайдрын асуудал, дэд сайдрын асуудал, улсын их хурлын банкны ороодын дарга нарын асуудал шийдэгдсэн. Дээр нь Дорнт аймгийн засаг даргын асуудал шийдэгдсэн. Бусад асуудлууд хилцлийн шатандаа явж байгаа асуудлууд байна. Тэрнүүд сонгуулийн үйл, үндсэн хуулийн өөрчлөл, намуудын тухай хуулийн өөрчлөлтүүд байна. Энэ бол одоо явах ёстой цаг хугацаанд явж байгаа. Энийг бид нэр үгүйсэхгүй байна. Хөөе засагт хамтрахгүй байх байхгүй асуудал бол бараг 3 4 дахь асуудал шүү дээ. Тэнд нэг байх байхгүй та биш. Миний харж байгаагаар бол өнөөдрийн нийгмийн эдийн засгийн байдал, улс төрийн байдал бол бид нарыг маш хүнд байдалд оруулсан. Монгол улс номд бол хурд байна. Гэрээнд туссан, би бол зөвшөөрслийн ажлын хэсэгт ажилласан. Гэрээнд туссан тэр зүйлүүдээс өнөөдөр юу нь бийлсэн юм бэ? Яг юу нь бийлсэн? А тэр бийлүүлэхгүй байгаа бийлсэн зүйлийнх нь юу нь байгаа юм? Бийлээгүй зүйл нь юу байгаа гэдэг бид гаргаж ирэх хэрэгтэй. А бийлсэн зүйл дотроо яагаад бийлэхгүй байгаа юм бэ гэдэг юмнуудыг бадар бид гаргаад ирэхээр тавлгын ажлын хэсгийн ахлын намын гүш ахлсан. Үндсэн ажлын хэсгийн ахлын намын гүш ахлж байгаа. Улс төрийн намын хөлийн ажлын хэсгийн ахлын намын гүш ахлж байгаа. Үн сонгуулийн хөл ажлын хэсгийн ахлж арслан мэн гүш ахлж байгаа. Тэгэхээр энэ бүгд чинь гацаа бид нэр дундш арслан намын бүлэг дотор байгаа эдийн засгийн улс төрийн бүлэглүүдийн хоорондын тэнцэл болоод байгаа юм шиг зүйлийг бид хэлж байгаа. Тэгэхээр танай намынхан бол энэ засгийн газрын хамгийн гол яамдыг толгойлж байгаа шүү дээ. Тэгэхээр бас шийдвэр гаргахад чухал нөлөөтэй байгаагийн хувьд та бүхэн сөрөг хүчний байр сууриас биш асуудлыг шийдэх байр сууриас хандж болоогүй юу? Бид нар гацал хэлж байгаа. Шүмжлээд байгаа зүйл байхгүй. Ер нь бол альж өөрийн нам байсан ч харс нам байсан ч гэсэн улсын хурлын гишүүд бүр ерхийнхаа хүрээнд шүмжлээ тавина. Бид нар гарцууд л ярьж байгаа. Яралтай үнцөөлөө энэ хаврын чуулганда багтаад үнцөөлөө янцлж, сонгуулийн хөлөө янцлж, тавнлага асуулаа нэг тал нь гаргачих. За өгөөл хэрвээ хэрэгжүүлнэ гэвэл хэрэгжүүлээ. Өгөөл өгөөгөө бас хэлчих.
Тэгэхэд засгийн газарт оруулж ирсэн өргөн барьсан юм их хурлд оруулж ирэхгүйг л шин тэнд нь барил өөрсдөө байр суурь илэрхийлээд байгаа байхгүй. Та бүхний сөрөгчний байр сууриас хандаад байгаа учраас ясцсан хариуцлага тооцсноо ардын намхныг болохгүй удаал засгаас хөөсөн чих гэсэн ийм хамтлаг бас гараад ихэллээ. Та бүхэн ямар хариу барих вэ? Гэхдээ яг улсын хурлд Монгол ардын намын бүлэг дээр өнөөдөр энэ асуулыг яриаггүй. Тэгм учраас бүлгийн шийдэл яаж ирэхийг үл мэдэхгүй. А ер нь нөхцөл байдлаа дүгнэж үзээж улс төрийн нөхцөл байдлыг хоёр ном ярих цаг нь бол болсон гэж харж байгаа. Энэ засагт нэг одоо дурлаж тэнд байгаад байгаа зүйл хин нэг үнд байхгүй л гэж би харж байгаа. Ягаад гэвэл өнөөдөр энэ бол өөрөө маш хүнд байдлаар ажиллаж байгаа гэсэн хэрэг. Хүнд байдлаар ажиллаж байгаа учраас амаргүй шийдвэрүүд бас гаргаж байгаа. Энийг нь олох болсон нам нь олон судалтай нам нь энийгэ дэмжих ёстой. Харамсалтай зэсгээс орж ирсэн асуудлаа бид биш улсын хурлд гарсан намын бүлэг өнгөж байгаа гэдэг хариуцлагатай л хэвчээ. Хуйлцоо